талаар хилэлцэл шийдэх чухал хуулиудын эхэнд эрх оны төсөв энэ оны төсвийн тодтол орж байгаа юм. Улс орны төсвийг айл өрхөөр жишээлүүлж болно. Өрхийн орлого зарлах нь тухайн өрхийн төсөв юм аа. Тэгвэл Монгол дундаж өрхийн төсөв ямар байгааг сэтгүүлч бэлгүүн суралцсан байна. Улс орны нэгдсэн төсвөө 900 тэрбум төгрөгөөр танах гэж байгаа энэ цаг үед энгийнлэн айл өрх болох Баянзүрх дүүргийн 21-р хорооны Бэгцсүрэнгийн гэр бүлийн жишгээр та бүхэнд үзүүлэхийг зорьлоо. За учир нь Монгол улс 3 сая гаруй ам бүлтэй нэг л айл өрх юм аа. Ачи 900 сарын гоцны бичиг өгөө. Биччээ. Танчаан чам бичгээд үүсэх гэдэг чинь шүү дээ. 900 сарын 38 чиг гэдэг. Бэгцсүрэнгийн 6 ам бүлтэй. Сарын орлого сая 200 сая төгрөгөөс сая 300 сая төгрөг. Жилийн орлого нь дунджаар 22 сая төгрөг болно. Зарлагын орлогодоо тааруулж үдирдэг учир эдийн засгийн хүндрэл буюу нэмэлт зардлууд гарахаас зайлсхийдэг байна. Тодорхой хэлбэл орлогоосоо давуулж зарлаг гаргахгүй, үр тавихгүй явж болдог жишээ юм а. Эхнэр мөнгөн соён бүн өдөр бүр тасралтгүй дэвтэртээ орлого зарлагаа бичиж, бэгцсүрэн компьютерийн програмаар тооцоо бүртгэлээ гаргаж байгаа учраас төлөвлөөгүй зардал өртгөөс сэргийлдэг байна. Манайд ахгүй байсан юм зөндөө байна. Тийм ээ зөндөө. Жишээлбэл манайх одоо ийм сав суулган дээр ихэд ийм пиавер буюу хуванцраа хийсэн сав суулгыг аль болох авахгүй болсон. Яагаад тэгэхээр тэр нэг 3 сар 6 сарын дараа эвдрээд амархан хугараа таграад магадгүй хөлдөөд тийм ээ тэгээд нэг нь айгүй санаандгүй унгахад хагарчихчихж тэгээд пиавер эвдлэл гэдэг зүйлийг бид нар аль болох хэрэглэнээсээ хасч जैन. Амун дэлгүүрээс альва нэг хүнсний ямар нэг бараа авахта зах гарахтаа ч гэсэн бид нар нөгөө пластик уут торонд одоо мөнгө зарахыг ерөөсөө бүр болчиход байна тий. Аль болох өөртөө юм аа сав суулгаа авч очих. Цүнх саваа үүрч очих, бэлээ очих. Бэгцсүрэн эхнэрийн хамт гэртеэ жуулчд авчрах үнэг амлах, хөршүүдэд хамарсан клуб ажилуулах зэрэг гэр зураа хийж болох бүхэл ажлыг хийж байна. Монголын нэг айл өрхийн сарын орлого дунджаар 900 сая төгрөг гэж үндэсний статистикийн хороноос мэдээлсэн энэ өрхийн сарын орлого 1 сая давж байгаа ч хэрэглээгээ танах буюу бэлэн бүтээгдэхүүн худалдаж авахаас аль болох татгалздаг байна. Орлогоо, орж байгаа орлогоо зөв зарцуулах тийм ээ. Зарлагаа аль болох ингээд зөв зүйл рүү чиглүүлэх. Жишээ нь хамгийн том жишээг хэлэхэд одоо сүүлийн нэг жил бид нэр ингээ гутлын тас өөртөө гэртээ ингээд боломжоор аль гараараа ингээ гутлын тас хийгээд тэгээд тэр чинь гутлын тас авахгүй шүү дээ бид нэр гэртээ ингээд өөртөө хийдэг болсон байнч байна. Одоо манайх дэлгүүрээс далах гэдэг зүйлийг худалдаж авахгүйгээр худалдаж 10 жил болж шүү дээ. Далахыг хүн өөрөө барьж болох байхгүй юу? Өглөө 25 хилээр наваад тэгмээ далхын дотор орох үзм ганц хоёр жохоо юм аваад тэгэд нийлүүлээд хүн далхаа өөрөө гэртээ барих тэгэ бүрээд далах гэж бид нарыг хамтрахын иддэг үсттэй тэрэн шиг л гэсэн. Алхаа одоо юун дээр ярьж байна? Манай коковтэй энэ шарах шүгөөтэй. Шарах шүгэн дээр ихэд одоо манай сэтгүүлч бас та нар нөгөө танилт байна уу хэмнэлт байна уу гэж байгаа. Эрчим хүчээ хүртэл хүн хэмнэх ёстой шүү дээ. Сар болгон 40 сая төгрөг тогондоо өхү 20 сая төгрөг тогондоо өхү гэдгээл айл шийдэх ёстой байхгүй юу? Тэгээ манайх бол нэгэнт нөгөө тариф тоолоор, шөнийн тариф тоолоор энэ бол тийм учраас би шөнийн цаг буюу орой 9 цагаас хойш токоо хэрэгжүүлэх нь л одоо тэр айлд ашигтай шүү дээ. Энэ айл өрхийн жишээнээс харахад гаднаас хэрэглэг авахаас илүү өөртөө үйл төрлөг болох, мөн тансаг хэрэглээгээ танах нь орлого зөв өдөрдөж, амьдралдаа зарцуулж болдгийг бидэнд хэлж байлаа. Түүнчлэн орлого зарлагаа цаасан дээр өдөр бүр бичиж тооцоолох нь хамгаас чухал гэдгийг харуулсан юм аа. Эхлэн мэдээ хөтөлбөр танд өнөөдрийн голлох үйл явдлын мэдээллийг танилцуулж өгөөллөө.